Сайн бацхан уу шивэдэм монголчуудаа. Стокгольмтаас наран чим ярьж байна. Юуны өмнө та нартаа надад урмын үг хариулж байгаа монголчуудаа маш их баярлаа. Тэгээ баярласан таалагдах наа. Ялангуяа надад бас мессежер өссөн би хүмүүс одоо баяр таалга урмын үг хариулсан тедэртаа нөгөө хариулж амжаагүй байгаа учраас үгээрээ дамжуулаад та нартаа маш их баярлаа гэдэг хэлчихье. А өнөөдрийн та нарт өгч байгаа мэдээлэл нь болохоор бидрийн энэ аюулт вируснаас үүдэл ургасан одоо дараалсан маш олон хүндлүүд үүсэж байна. Үүний нэг нь ялангуяа үйлдвэр хөдөлгөөний байгууллагат үйлчлэгээний байгууллагатай ажиллаж байгаа бүх хүмүүст маш их хүндрэл үүсэж байна. Яг тэгэл ажилтгуудад орж ийн үүнд үйлчлэгээний байгууллагатай манайхан бууд ялангуяа буудлын ресторан манайхан маш их ажилладаг. Энэ хүмүүст ажилгүй болохад ажлын хөлбөрийн гэрээ цуслуулах ийм зүйл маш их болоод байна л да. Үүнээс өнцлээд энэ хөлбөрийн гэрээ цуслагтнаас болоод цаашаа бүр цаашлах юм бол хүмүүсийн оршин суугч өшөөлөн хүртэл сонгохгүй болох ийм одоо хүндрэл үүсээд байна. Тэгээ жоохон ч гэсэн танартаа тусвах юм болов гэдэг үүднээс та нарт би өнөөдөр одоо ажилгүйлийн КАС буюу А КАС гэдэг одоо юу вэ? Энэ яагаад танд чухал вэ гэдэг талаарх мэдээллийг өчгий өгье гэж бодлоо. Тэгээд одоогийн миний мэдж байгаагаар болохоор одоо мэдж байгаа гэж шүү дээ. Одоо өнөөдөр та нарт танилцуулах гэж байгаа одоо хоёр А КАС одоо ажилгүйлийн КАС байна. Тэр нэг нь болохоор Альфа КАС, нөгөөх нь Юнион А КАСАН гэсэн юм хоёр КАС байгаа. Хэрвээ хэнийг хүн танд дотроос тийм ээ ажил хөдөлмөрийн гэрээ цуслагдаж байгаа цуслагдаад ажилгүй болж байгаа болвол хамгийн нэгдүгээрт ажил олгочихсоо ажлаас халагдсан гэсэн тушаал буюу тийм ээ ажлын газрын тодорхойлтыг аваад түүнийгээ А КАС буюу ажилгүйлийн КАСАНд мөн хөдөлмөрч үйлчлийн алб арвес хэрмэлэн хандх нэг төрөнд чухал юм аа. Яагаад вэ гэхээр та энэ АКАС-наас тодорхой хэмжээний тэтгэлгийг авах боломж бий юм аа. А энэ тэтгэлгийг авах тэтгэлэг нь одоо хоёр төрлийн тэтгэлэг байгаа. Нэгдүгээр нь гэвэл таны үндсэн орлогон дээр чинь үндэслэн одоо тэтгэлэг. А нөгөөх нь болохоор суур одоо тэтгэлэг гэж хэлж болох юм. А орлогон дээр чинь үндэслэн гэхээр юу вэ гэхээр ер нь хамгийн дээд нь таны авчсан цалингийн 80 хүртэл хэмжээг тодорхой хугацаанд тийм ээ одоо тэтгэлэг болгоод авах юм бас боломж байгаа. А суур гэдэг нь болохоор одоо үлийн одоо баг тий үндсэн энэ тэтгэлийг авахын тулд тий бас тодорхой хэмжээний нөхцөл шаардлагууд байдаг. Хамгийн нэгдүгээр гэвэл та энэ ажилгүйдийн КАСАНд одоо гишүүн болсон байх хэрэгтэй гэж яддаг. А гишүүн болчоод хамгийн багаар 12 сард гишүүн болоод одоо 12 сард урамжийг төлчихсэн байх юм бол та энэ тэтгэлгийг тэр хамгийн дээд хэмжээгээр нь авах одоо боломж бий. А хэрвээ тэр тавигдж байгаа шаардлагууд нь хүрээгүй те гишүүнд нь илсээд нэг 6 сар болж байгаа ч юм уу эсвэл тэр хугацаанд хүрээгүй юм хүмүүс бас тодорхой хэмжээний тэр хамгийн одоо доод хэмжээний хань гэсэн үг шүү дээ. Тэс тэр үндсэн суур тэтгэлгийг авах боломж бий гэдэгт хэлэх байна. А энэ төрөч хэмнэлийн хэлснээр Альфа КАСАН буюу Юнион А КАСАН энэ хоёр одоо ерөнхий тэтгэлийн үндсэн нөгөө дүрм жирмэн хооронд одоо адилхан нарийн дотор нь ороод уушаад ирэх юм бол жижиг жижиг зүйлийн ялгаа бас байгаа. Тэгэхээр энэ таблетийг харагдаж байна. Энэ хоёрын тий энэ Альфа КАСАН болохоор одоо нэг сарийнхын хурамч нь 130 крон байдаг. А Юнион А КАСАН болохоор 112 крон сар болгон одоо гишүүнчлэгийн хурамч гэж төлж байгаа. Мэдээж ажил нь одоо хэвээрээ хэвэн явагдаж байгаа хүмүүс зөндөө байгаа л да байж байгаа тийм ээ. Тим хүмүүс ч гэсэн ерөнхийдөө энэ А КАСАН-ы гишүүн болсон байхад илүүдгүй. Яагаад вэ гэхээр бид нар чинь өдлөнг гихтэл одоо хэдэн сарын өмнө гихтэл бид нэр өнөөдрийн энэ аюулт өвчин буюу вирус ингээд дэлхийн тодорхой чинь гэж хинч мдэггүй байсан шүү дээ. Тэмц учраас одоо зөндөө олох хүн энэ А КАСА гэж юу вэ? Тэгээд ажилгүй КАС гэж юу юм бэ гэж мэдэхгүй л явж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэний гишүүн болчноо болноо гэдэг чинь таны ирээдүйн дээр ямарваа нэгэн эрсдэлд орох буюу тийм ээ ажилгүй бол ажилгүйдэлд орж тэгээд эдийн засаг чинь нөгөө ингээд хямарч ганхаж ирэхэд
таны нийгмийн баталгаачин болно болж өгч дээ гэсэн үг байхгүй. Тийм учраас энэ маш чухал гэж та нар зөвлөх байна. А үүнээс гадна ингээ харж байхад хүмүүс бас энэ оо ХУРФ а үнийг шүн болчихсон. Тэгээ эн чинь ингээл болоо юм шүү гэсэн бас хүмүүс байна л да. Энэ болохоор тусдаа бүр өөр байгуулга юм аа. Энэ юу гэхээр энэ төвчлсөн үг тий. Хотел ресторан фак гэсэн л үг л дээ. Энэ болохоор буудал рестораны та үйлчний байгуулга гэсэн үйлчний хэл гэсэн. Энэ дээр ерөнхийдөө та нар бүгдээрээ мэдчихэж байгаа шүү дээ. Та нар нөгөө хөдөлмөрийн гэрээнд хамрагдаад оо зөвшөөрөл орсон зөвшөөрөл хүсэхэд чинь одоо ажиллагчийнхаа өгсөн урилгыг аваад энэ факет гэж байгаа тийм ээ тэр лөө явуулж хангалттай байгаа өгсөн үнэлгээ хийлгэснийхаа дараа хөлөө оршин шилжилт хөдөлгөөний аль боё бидний хэл заашнаар цагаарлын албар руу хандаад одоо оршин зөвшөөрөл хүсдэг шүү дээ энэ байгуулах гэсэн үг энэ байгуулагч болохоор ажил олгогч буюу ажилчин хоёрын хооронд хөдөлмөрийн одоо гэрээнийхэн тал дээр маргаан гарсан тохиолдолд түүнийг зохицуулж яйдэг байгуулга. А хэрвээ энэ дээр зохицуулагдах юмш боломжгүй болов тийм ээ цаашаага хөдөлмөрийн шүүхэд одоо ханддаг ийм зүйл байдгийн. Тэгээ энэний талаар энэ талаар өшөө жоохон дэлгэрэнгүй мэдээлэл авъя гэх юм уу тийм хэрвээ асууж одоо өшөөл авлах зүйл байх юм бол та нар одоо миний мэдээллийг одоо асуух асуудалтаа асууж гараа. Тэгээд би харж байгаа тэр дөрвөн хариулахыг хичээ. Аа тэгээд мөн дараа нь хүмүүсийн нийлэлтэд асууж байгаа та асуултуудыг харж байгаа би та нарт тэр дээр их мэдээлэл дараагийнхаа удаа хийхийг хичээе. Аа тэгээд ер нь бүх цаашдаа бүх юм одоо хэвийн байдлаа утгагүй орно гэж одоо найдая. Тэгээд та нартаа бүгдээр нь амжилт хүсье. Дараа уулзлаа. Баяртай.